Би нэг гоё Black Panther гэдэг кино үзээд тэр гоё Black Panther шиг юм подолк захиж авчулсан чи яар нэг размер багтчлаа. Тэгээ одоо хаяад явах уу гэж жижигэд өмсчлээ зүгээр зү. Жохон бимбгэр тичаалаа зогсчл байгаа үст те. Жохон гүүхэ болцсон ирвсэн. Яг нэг тиймэрхүү байдлаар харагдаад байгаа юм. Гэхдээ зүгээрө турчнаа асуудал. Марч. Манайха чинь нэг тэгдэг үстэй те. Хувцс яг багдан го зайхах торч. Жохон багт эсэргээрээ өмсөснээ. Заах үү өсөө том болчихно гэдэг шиг л одоо зүгээрээ би одоо хичээнэ. Энэ нэг Black Panther гэснээр Black Panther-ыг үзсэн чинь амар гоё юм. Англи ирнэ ийм Африк аялгаар хүмүүс ингэж ярьж байгаа нь амар гоё сонсголтой сонсогддог тий. Яг нэг юм. Na Prince T'Challa have a full strength of Black Panther. What? What? Say again please. Black Panther. За тэгээд та нар бас анзаарч байгаа бүгд нэг юм өөр өөр стил бас нэг юм стилээр ярьдаг те. Би бас нэг өөрийнхөө стилийг барьж авах гал үзээлээ. Миний нэг стил болохоор ингээд юм дуурайдаг те, нэг импрешн хийдэг. Та нар нөө миний бичлэгийг өмнө үзсэн үү? Трансформерс энэ ярьдаг. We need to destroy the Megatron. За сайн зүгээр гайхуулсан шүү. Сайн зүгээр л гайхуулсан юм. Хаяа жоохон гайхуулчихдээ. Тэр юу асан баггүй би нөгөө нэг Америкт Universal Studios-д кино яаж хийдэг үтсэн бий. Ингээ тэр студиэр аялж исэн чинь яг Megatron ингээ өөр юм биэр ингээд гарч ирээд. Тэр би уулцсан баггүй юу. Тэгээ ингээд амар том робот дотор нь хүн байдаг, voice effectтэй ярьдаг. Гэхдээ би бол voice effectгүй ярьдаг. Аа. Нөгөөд чинь гарч ирээл. Гэл гараал ирчих аахгүй. Би урдаас нь Yo the Megatron. Нөгөөд чинь Come here, fluffy boy. Хай да, хөвсгөр бандаа л гээд ах шиг байгаа юм тий. Тэр өхөн тэнд бас наа хүн хийгээс тий. Би ах тий нөгөө нэг ээл ярьцмаарын тичаалаага өмсцөв. Хэл урдас What's your name? Гэл тий би урдас нь Soda. What? Soda. Soda. Yeah. You can call Soda. What the fuck? Your name is Soda. За тэгээд миний нэг юм дөрөөдөг аяс угаас энэ багаас илэрсэн гэж би боддог л доо. Яг ингээд гэрийнхээ ээж аваа эртээ юм үтцэн, зургт үтцэн сууж ирсэн аа би яг хажуунаас нь залуу насныхын ирч хүчийг гератаминаас л авчийн дагш аа. Юу чи дөрөөд байгаа юм уу? Тийм ээ хүн л байна шүү дээ. Нэг гератамин өгөөч. Тэгэл жоохон бахт ингээл аав тэгээ сүүлрүүг наваа бүр ингээл амар бэлдээлтэй. Одоо ингээл бид нар айгу рокер бүлд төссөн манай рок руу айг гой гой хамтдаг сонсдог тэгээд за одоо ч нэр энийг дөөрэ дагаа дуул энэ төр болж ийн гэдэг би одоо яг түн шиг шоунд бэлдээд байгаа мó хаашийн тэ ээж нэг өдөр ороод ирсэн чи ингээл том өрөөний ширээн дээр эмэг зүцээ шил зүцээ элтон джон болцсон зоё there's a come surrender I'm not a болж ийн ши хаяад үг энэ төр Өөрхөө таа тэр үед ижил хөөстөн гэж бас мэдээг багталтай ээлтэн. Мэдсэн болвол бас те. Ер нь энэ бариу подолк аавас гаралтай юм биш үү? Тэгэл ингээл юм дөрөөдөг бас авьяасаа жоохон бахтаас айгүйх ашигтай байсан. Ноо нэг жоохон бахт манаах ингээд бүр орцыг харин тийм шууд ярьж дуусан гот юу өмсцсэн юм бэ гинэ. Сонсдээ штэ бид нар ч гэсэн. Давхар хянжаад нь шүү дээ та нарыг. Тэгээ чам яг тийж хэлж байгаа чи өөрөө юу өмсчих юм бэ гэж зөрүүч хэлэх гээд ингээд чиний би зөрүүлээд тав илүү боддог шүү дээ. Тэр ухраагаа сонсчоорой за энд манах ухраах үйлчлэгээ байхгүй. Тэр юу яриад тасчлаа. Тэгтээ л. Жон бахт манах хүмүүс орцыг өрөөсө буудал шиг ашигладаг байсан тий. Юу зүгээр орчин дотор бүгд архи уугаал те тамхи татаа шүлсэн аяал хоорондоо зодтолтой бол цагдаа дуудаж цагдаа нь буцаж зодуулж гарч имараа те нэмэлт төч дуудаж муудаад буцаж хоорондоо эвлэрснээ айны дугаараа явж моод түр ерөөсөө амраадгүй байсан те орчны жижүүр одоо бараг сүүдрүүгээ өглөө авсан гатаа за 12 болсон шүү гараарэ бараг тэх юм бүр яг буудал шиг ашигтай байсан тэгэл энэ үед би яг юм дөрөөдөг аясаас ашигтай байсан баг Амир уулаад босч ирээл хаалгараа ээж араас минийхөө бэгэ битгий минийхөө энэ ээж зүгээрээ бэж чи энд
амар ч галган голгосон яг орцныхоо жижигрэн хаалгаар энэ одоо орцон дотор юу хүмүүс арх уу тамиг татаад бүгд бүр гэж гараад за за явуулчих шүү одоо унтцгаа тэгэл тэгэл айгүйх юу яадаг байсан энэ үслэн юм дөрөөдөг авьяасаас айгүйх ашигтай байсан та нөө нэг миний magic voice нөө нэг найс нутлуу залгаж тоглоддог гэчлэг үзсэн үү кайро залгаад хилний миллиметр яг тэр шиг одоо ингээд хүмүүс рүү жоохон бахасаад л гэж амир ер нь бол бэлтгэгдсэн гэж хэж байна л да. Аа яг ауро ээжийн утаснаас ээжийн хоолоогоор ярьдаг байсан. Оо миний хүү хаана явна? Аа оо очиж гээ. За чи тэгвэл замаараа оби чипснес хоёрыг хоёр бамбар заримг нэг төмний ундаа. Юу махаж өгч юм зэхэд чи зүгт дуугаа аваад ирээ. Аа хоёр тоор юм ярьсан ороод ирдэ. Ээ нааша нааша хүү нээсэн штэ. Аа хөлдөлцөө. Тэгээд бид нэр өглөө 10 жил тогтоос хичээлээ тасалж PC тоглолт байсан. Тэгэл өглөөний 7:30-д очихоор ямар PC л онгорхоо байв гэж тэгэл нөгөө нэг шууд PC-ийнхээ ах руу уцын мэддэг шууд залгчдаг байсан залгаа. Оо сайн байна уу? Мэргэжлийн хэлтээс ярьж байна. Бүгд нөгөө нэг амар PC-ийн ах чи оо яасан сайн байна уу? Энтриг олоо. Наа таныхын ариун өчгөө энэ хануулаад байна уу? Үгүй ээ, өстой тийм байх. За за ямар ч чинь мэрэгчлийн тусгай зөвшөөрөл өгч чинь үзнэ. Ямар ч чинь хурд хөрөөд төр. Тэгэл ах шүү 5 минут дотор гიშгэл өрөөд төр. Сайн нэг ах ууралж ууралж явлаа. За тэр яг онгойлго бид нар хорь. Тэ шүү өглөөний 7:30-д бисийн онгойлгодаг байсан.